Тэр том хүргэнтэй нийлүүлээд нэг бизнес хийлгүүл яадгийг. За, ээж минь, тэр эгчийн нөхөр нь мөнгөтэй төрхтэй тэндээ л юм байгаа. Миний хань чинь бас сэтгэлээрээ баян шүү. Сэтгэл байж тээ, ээжээ. Өлсөөд болдоггүй. Сэтгэлээ аяглаад өгөөч. Дараад болдоггүй, сэтгэлээ нөмөргөөч. Нэг л их сэтгэл яриад. Сэтгэл багт болно шүү дээ. Тэр их хөөрхөн ярьж байгаа шүү. Болно шүү дээ. Хэзээ болох юм бэ? Тэгэл хармаа хоосон алхаад ураа дараад гэл. Болно, ээжээ. Сэтгэл багт болно. Төрийн сүлд ивэн шүү дээ, ээжээ. Тэр хөөрхийдөө хэзээ вэ? Хэзээ вэ? Болно, ээжээ. Хэлээд өгөөч. За, ээжээ. Өө, танд нээрээ гоё мэдээ хэлье. Хүй. Лангу мангу ажиллуулах юм уу яах юм? Үгүй ээжээ, ээжээ, хүн нэмэгдвэл хүнс нэмэгдэнэ гэж юу гэсэн утгатай үг байдаг билээ? Йой. Өө хөөрхий. Сэтгэл хийцэн үү? Хөргөч рүүгээ л юм хиймээр байна. Болно, ээжээ. Болно шүү дээ. Болно л гэдэг.